Бай мэргэн харваачдын цэцийг сорж наадъя. Босоо хийморт ирсийн мэхийг сонжиж наадъя. Бусгааргам күлгийн хурдыг шагшиж наадъя. Буурал буурал түүхийн хэлхээс шаглаж наадъя. Дээдсийн алтан шас тэр дэгжиж дэлгэрэх наадам, дээлтэй ардын соёл дэгжирхэж гоёх наадам, дэнж дэнжийн гэрээс аварга төрдөг наадам, дэлхийд ганцхан наадам, миний Монголын наадам аа. Говь сүмбэрчүүд, та бүхэн минь сайхан наадаарай. Хийж байна. Өндөр заяатай өвөр дээдсүүд минь морилж байна. Эвийн таван сумны үлгэр домгийг анилуулж ичийн хатан адуунгаа задарч байна. Түмэн үеийн дүгсэ гэж байна. Төрийн их хатан задарч байна. Наадамчин олны харцыг соронзон туйл шиг татаж байна. Нам бэрхэн шиг алуунгаа хатан түмэн олонтойгоо мэндчилж байна. Дээд тэнгэрээс заяатай бүрдчин Хэди Баамардын хамт дайгагатан ирж онон мөрнийх бурхан хадуунд нутагдаж Бат цагаан нэрт хөвүүн төрөлжээ. Бат цагааны хөвүүн хорчир мэргэн, хорчир мэргэний хөвүүн уужим буурал, уужим бууралын хүү Сахачуу, Сахачуугийн хөвүүн Шин Сочи, Шин Сочийн хөвүүн Өчүү мөлөгөө. Одонжармины бүрийн мөрийг орчин номогтон гэж нэрийдэгтэн. Дээд тэнгэрээс заяат тодон ширс эзний улам бүдгөө. Дэлхийг ганцлсан их хаадын хойч бүдгөө. Алуун гой хиймэн багцсан номны таван сум бүдгөө. Алваа Монголоор бахархсан хяад боржгоны үр сад билээ бид. Эрхэм хүндэт наадамчлаа. Эрхэм хүндэт зон олон минь ээ. Нанжаа их дэлхийг донсолгож 800 тэртээгээс хураан дуу хадаж байна. Энэ Монголын хийморь зоригийг бадрааж эзэн богд Чингис хаан задарч байна. Урсан бүгдээр бишрэл түгээ, хүндэл түгээ. Зүүт богд Чингис хаан задарч байна. Бол шивээгээ хувь дахиад тугаа хийж төлчих гэж. Тугаа хойдолтой урьж. Үгүй шүү дээ. Бүжиг. Бурхан бол чойрын гэрээс цагаан давих бурхан цацдаан өргөдгийм. Эрийн хиймор сэргээсэн боржгоны бортад бурхад шинэшгэлсэн нутагтан эрэмгийнх түүхийн номын баримтаг ноёдын алтан сэнтийн энд байдгийн. Хааны үнэр нь хамар цоргисон аль сайхан нутгийн боржгон сонгол минь ээ. Алхын Сэцэн хан аймгийн Боржигон Цэцэг бангийн хошууны түүхийн шарсан хуудсыг сөхөж Боржигоны түүхэн 10 ноёд төв цэнгэл хүрээлэнд ийнхүү заларч байна. Боржгон хошууны ноёдын дээд удам нь Боржгон овог дахь яад ястан Чингис хааны угсаа Батмөнх Даян хааны отгон хүү Гэрсэнц жалаар хунтайжийн дөтгөр хүү амин дураад түүний ач гигэн Сэцэн хаан шолоон найм дахь хүү Бадам даш бүдгөө Бадам дашийн хүү Далай хунтайж содтой Дамбадаш Сэцэн хаан аймгийн Боржгон хошууг үүсгэн байгуулагч нь Дамбадашийн Цэвдэм ноён болой. Цэвдэм ноён Засаг төрийн ерхий бэл Боржигон жанжин бэлийн хошууны анхдугаар ноён Цэвдэн 1691-ээс 1695 онд хошуу захирч байсан. Манжийн Энх болон хааны үед төрд зүтгэж нутаг хошуугаа бодотхон түшиж төрийн цэргийн үйл хэрэгт хавьяа байгуулж байжээ. Засаг дүрийн дээд Ваанжид ноён Цэвдэн ноёны Ахмад хөвөө Энх ман Амгалангийн 33 дугаар онд буюу 1695 онд засаг төрийн бээл залгамжилжээ. Ваанжид ноён 20 жил орчим хошуу захирч тэрээр цэргийн үйл хэрэгт алдартай чин зоригт дайчин жанжин ноён байжээ. Ванчигжав ноён Боржигон Цэцэн бангийн хошууны 3 дугаар ноён засаг төрийн бээл Ванчигжав ноён Тэнгэрийг тэлгэсний 14 дугаар он буюу 1750 онд засаг төрийн бээл залгамжилжээ. Жанжин төрийн ёс мэргэн Далай дархан хунтайж бээл Дагдан дорж ноён 1757-оос 1805 онд хошуу захиран суужээ. Дагдан дорж ноён наадамчин олонтойгоон мэндчилж байна. Нанжил дорж ноён засаг төрийн жанжин бээл Нанжил дорж нь 1810 он буюу цаашаах ерөөлтийн 9 дугаар онд засаг төрийн бээл залгамжилжээ. За бээл үеэзэн мэргэн ноён Гончигжав 1844-өөс 1857 онд засаг төрийн бээл залгамжлан ноён суужээ. Тэрээр 13 жил хошуу захирчээ. Гунгаа дорж ноён Далай бээл Гунгаа дорж түгээмэл дэлбэрэлтийн 7 дугаар онд засаг төрийн бээл залгамжилжээ. Тэрээр 2 жил хошуу захирсан боловч нутгийнхаа зон олонд нэр төртэй байж адуун сүргээ үржүүлэхэд онцгой анхаарч байжээ. Говьсүмбэр аймгийн Ардын хувьсгалын түүх 96 жилийн айн баяр наадмыг нээж засаг дарга Гомбодоржийн Батсуурь үг хэлнэ. Наадамчдаа эрхэм хүндэт зочдоо эрхэм гоё сүмжтэй 2000-ны түүхийг. Хүрд ёс 9 зууны түүх Эрдэнэ Чингис хааныхаа алтан ордын хаадын ар оломтыг өвлөн тос боржигны бор тулгынхаа дунд ажил хөдөлмөр амжилт бүтээл цэнгэл баяраар дүүрэн байгаа наадамчид та бүхэндээ үндэсний баяр наадмын баярын мэндийг өргөн дэвшүүлье. Аймгийн ард иргэдийн бүтээлч хөдөлмөр идэвх оролцоогоор аймаг орон нутгийн хөгжил туруштан дэвжиж байна. 2017 онд мал сүрэг маань өссөн өссөн бүтээн байгуулалт өрнөсөн амжилт бүтээлээр дүүрэн жил болж өнгөрлөө. Орон нутгийн бүсгийн орлогын төлбөрөө хөрөнгөлж бүсгийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэн 3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг эрхэлж өөрийгөө дэвшүүлэх бодитой ажил олон ажиллаж байна. Боловсрол, эрүүл мэнд, нийгмийн салбарыг дэмжин шаардлагатай тоног төхөөрөмжөөр хангаж чанар хүртээмж үйлчилгээ сайжруулах иргэдэд төрийн үйлчилгээг ил тод нээлттэй хурдан шуурхай хүргэхэд тал анхаарлаа хандуулж ажиллаж байна. Аймгийн удирдлага ард иргэдийн ажил амьдралыг сайжруулах, нийгмийн баталгааг хангах, ажлын байрыг нэмэгдүүлэх талаар шат дараатай арга хэмжээ авч бидний ажил амьдрал бүхэл нөхцөл хангаж ажиллахыг зорж бодлого зорилгоо дэвшүүлэн ажиллаж байна. Бидний энэ сайхан нутгийнхаа хөдөлмөрч, бүтээлч, олон түмэн оюунлаг жавхлан залуусынхаа хүчин сэтгэлээр хөдөө аж ахуй, үйлдвэрлэл, үйлчилгээ, эрэлт жуулчлал, эрдэс баялаг, газар зүүн байршил, дэг бүтцийн давуу тал, нөөц боломжтой тулгуурлан хөгжиж, говь сайхан нутгийнхаа хөгжлийн төв болж олон олноороо сайхан амьдарна гэдэгт итгэл дүүрэн байна. Хоёр мөрчүүдийн маань хурдан мордын уяа сойлго эвлэн хүнчил мөхчүүдийн бят чирч цорын талбайд харваачдын оноо хараа дэвтэрсэн сайхан харагдаж байна. Эрхэм хүндэт наадамчдаа Тулгуурлын 2226 Их Монгол улс байгуулагдсаны 811 Албан ёслолын 96 жилийн Хойсүмбэр аймгийн баяр хөтөлбөрийн үйл ажиллагаа нээснийг бэлэглэе. Та бүхэн сайхан гараа. Магнай хүргэж адисдаг судрын буянтай Монголд майнын үсэг сийж цоврол бүтээдэг үндэстэнд сүрхэндээ хүртэл шивнэж төрийн сүлдэндээ залбирдаг дуулал гэж байдаг. Төгсөлдөн дээдэлдэг хүндэтгэл гэж байдаг. Монгол газар, Монгол төр, хог, сүр. Мөнхөд бадарсаар оршиж байгаа. Цаглашгүй ихэд хөхө тэнгэрийн тальдан дор байгаа. Цастай улс шиг өвгөд дээдс минь хүрээ. Хөх Азийн цээжинд өндийн босож ирсэн хөдөө тал улс их хуран минь хүрээ. Тугандаан соёмботой, тулгандаан галтай, тусгаар тогтносон Монгол улс нандам Бадарт тугай хүрээ! Цаглын мордынхон туурайгаар их газрыг туулж түмэн жилийн суу алдраан үнэн мөнхөд мөнхжүүлсэн хөх тэнгэрийн орон Монгол орон манд тугай. Гамшигнаас хамгаалах тухай хууль батлагдаж, улсын хэмжээнд гамшигнаас хамгаалах үйл ажиллагааг нэгдсэн тогтолцоонд оруулсан билээ. Хоньсонгор аймаг дахь цагдаагийн эдсийн хамт олон эд Батсайхан даргатай Гондсүнгэр аймгийн цагдаагийн хэлтс нь Харь Монгол Ард улсын сайд нөхцөлийн 1-980 оны 252 дахь тогтоолыг үндэслэн нийгмийг аюулаас хамгаалах яамны сайдын 1981 оны 1-р сарын 19-ны өдрийн 33 тоо тушаалаар Дорнод аймгийн нийгмийг аюулаас хамгаалах ажлын цагаан сэргээн хэлтсийн харьяа шойр дахь цагдаагийн сэдвийн мэдээгээр анхны яман өгчээ. Гондсүнгэр аймаг дахь шийдвэр гүйцэтгэх алба 2425 дугаар ангийн хамт олон наадамчин олон тойгоон мэндчилж байна. Хошууч Тамир даргатай шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа Гондсүнгэр аймаг дахь шийдвэр гүйцэтгэх алба 2427 дугаар ангийн бие барилтгүй суурь жавхлантайгаар Эндрийн өмнөр орж ирж байна. Ерөнхий командлагчаар хошууч Мөнх-Эрдэнэ, бугийн чиглүүлэгчээр ахлах дислагч Баян-Дүүрэн, бугчийн ахлагчаар ахлагч Оюун-Далай, бугийн хамгаалагчаар тэслэгч Гончиг Сумлаа. Гондсүнгэр аймгийн Үндэсний их баярын наадам цолоолох хүчит бөхчүүд та бүхэнтэй мэдчилж байна. Аймгийн бөхийн тэвчээн чойрын богдын хүчит нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Тус тэвчээнд 20 бөхчүүд тогтмол бэлтгэл хийж барилдаж байна. Тус тэвчээний бөхчүүдээс аймгийн арслан Пүрэвсүрэн, Гончиг Тавхай, Мөнхбаатар нар аймгийнхаа нэрийг гарган барилдаж байна. Жахраа мэргэн үндэсний суурийн холбооны мэргэн харваачид маань наадамчин олонтойгоон мэндчилж байна. Үндэсний суурийн холбоо нь 2009 онд байгуулагдсан. Орон нутагт суурийн спортыг хөгжүүлэх үйлсэд хувь нэмрээ оруулан ажиллаж байна. Гондсүнгэр аймгийн үндэсний их баяр наадамд дэлхийн мэргэн харваачид маань та бүхэндээ мэндчилж байна. Боржин нутаг эрт цагаас шагайн наадам, тоглоомын хүмүүжлийн хэрэглүүр болон бөхчийг няцлах, аргаа шийдэх боломжтой дасгалжлаа дээдлэх ухаан үе үеэр сурлаж ирсэн түүхтэй билээ. Гондсүнгэр аймгийн спортын алдарт тамирчид маань та бүхэндээ мэндчилж байна. Гондсүнгэр аймгийн спортын шилдэг тамирчид наадамчин олон та бүхэндээ мэндчилж байна. Баярлалаа. Үндэсний их баяр наадмын эрхэм мөндөд зочдод төлөөлөгчдөд аймгийн иргэдийн төлөө төслийн хурал засаг даргын тамга газрын хамт олон мэндчилж байна. Аймгийн иргэдийн төлөө төслийн хурал нь 16 төлөөлөгчдөд санхүү төсөв, хууль эрх зүйн бодлогын хороо, аймаг орчин, аж ахуйн бодлогын хороо, эл бүтэц, үйлдвэрлэл, нийгмийн хөгжлийн бодлогын хороодыг байгуулан үйл ажиллагаа явуулж байна. Аймгийн иргэдийн төлөө төслийн хурлын дарга 2016 оны 7 дугаар сараас эхлэн Гансүхийн Батзам сонгогдсон. Хурлын ажлын албанд 9 олон тоотойгоор ар нэртэй төрийн үйлчилгээг хурдан шуургаар түргэн ажиллаж байна. Гондсүнгэр аймгийн засаг даргын тамгын газрын ажилтан албан хаагчид мэндчилж байна. 1991 онд анх хотын ардын хурлын гүйцэтгэх захиргааны нэртэйгээр үүсгэн байгуулагдсан билээ. Засаг даргын тамгын газар нь нийт 47 ажилтан албан хаагчидтайгаар төрийн үйл ажиллагааг иргэд хөдөлмөрчдөд түргэн шуурхай хүргэн ажиллаж байна. Даримт Монгол Ард улсын ардын хурлын тэргүүнчдийн 1989 оны 8 сарын 8-ны өдрийн 127 дугаар тогтоолоор тус хотын Дорнод аймгийн харьяанд шивээ говь хороо болгон засаг захиргааны анхан нэгж байгуулснаар сумын тулгын чулуу баригдсан байлаа. 1994 онд Гондсүнгэр аймаг байгуулагдаж шивээ говь хороог сум болгон өөрчилсөн байлаа. Тус сумыг 35 албан байгууллага аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. Шивээ говь сум 1048 өрх 3378 хүн амтай үүнээс хавьяа хуурхайчин 2, хөдөлмөрийн гавьяаны улаан цэргийн орон 3, алтан гац содон 12, хөдөлмөрийн хүндэт медальтан 13 төржээ. Эрхэм мөндөд наадамчдаа Сүнгэр сумын иргэд хөдөлмөрчид алдар суурьтнууд та бүхэндээ мэдчилж байна. Гондсүнгэр аймгийн Сүнгэр сум нь хуучнаар Сэцэн хагааны боржин Сэцэн ангийн хошууны үндсэн нутаг дэвсгэр улсын бага хурлын 1991 оны 6 дугаар сарын 21-ний өдрийн 46 дугаар тогтоолоор Шойр хот байгуулагдах тус хотын Сүнгэр хороо нэртэйгээр анх байгуулагдаж байжээ. Сүнгэр сум нь 3754 12352 хүн амтай билээ. Манай улсын томоохон сумдын нэг Сүнгэр сумын иргэд хөдөлмөрчид маань та бүхэндээ баяр наадмын мэнд хүргэн мэдчилж байна. Гондсүнгэр аймгийн алдарт эхийн одонтой 99 ээжүүд. Бэлэг ерөөлтэй давхцуулаад та бүгдийнхээ өмнө хүндэт индэр дээр Монгол улсын их хурлын гишүүн Хоньболдоогийн Мөнхцэцэг наадамчин олондоо хандаж баярын мэндчилгээ дэвшүүлнэ. Дугаар төр байгуулагдсаны агуу их 226 жил, тусгаар улс байгуулагдсаны 811 жил, ардын хувьсгалын 96 жилийн их баяр цэнгэл залуу мэндийг өргөн дэвшүүлье. Аливаа улс гүрний тусгаар тогтнолын хамгийн үнэтэй баталгаа баяр баясгалан нотолгоо бол ардын их баяр наадам байдаг юм аа. Азийн цээж дэлхийн энгэрт хамгийн тусгаар тогтнолтой наадмаа хийж байгаа нь манай говьс мөнөжүрчүүд та бүхэн маань байна гэж өнөөдөр бахархан харж байна. 11 ноёноо залж агуу их түүхээ баталгаажуулж ад цагаан хадаг ан дэвсэж ижий нар маань ийг хурааж байгаа ийм сайхан наадам биднээс өөр хаана ч өнөөдөр зохиогдоогүй байгаа. Энэ утгаараа бүх говь сүмбэрчүүд боржигинчүүд та бүхнээрээ бүр халуун дотноор бас бахархаж байна. Засаг төрийн маань бодлого чиглэл туслахгүй өрх бүлэг гэж байх ёсгүй. Энэ ч утгаараа говь сүмбэрчүүд та бүхэндээ бидний сонголтыг хүндэтгэж бидэнтэйгээ хамтарч улс орноо, нутаг орноо хөгжүүлэхийн төлөө зүтгэж байгаа хүн болгонд бас энэ наадмын халуун мэндийг Монгол төрийн өмнөөс бас хүргэе гэж ингэж бодож ирсэн юм аа. Их хүндэтгэлийн хойморт наадамчин олондоо баярын мэндчилгээ дэвшүүлж үг хэлнэ үү хэмээн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Ганцүхийн Бадзам таныг хүндэтгэн урьж байна. Эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт зочдоо, Их Монгол төрийн гал голомтыг сахисан эзэн Чингис хааны алтан ургийн үрс од Боржигон түмэн төр жосны уламжлал их түүх соёлын гайхамшиг ард олны сэтгэлийн баяр цэнгэл хосолж нар хур тэгшсэн энэ сайхан цаг дор нутгийн зон олон та бүхэндээ Их Монгол улсын 811 жилийн ой, ардын хувьсгалын 96 жилийн ой үндэсний их баяр маань наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Боржигон нутгийн түүх, соёл уламжлал, зан заншил, үнэт зүйлсээ эрхэмлэн дээдэлж аймаг орон нутгийнхаа хөгжил, дэвшлийн төлөө хичээн зүтгэж байгаа хүн бүхэнд бүгдэнд нь талархал илэрхийлье. Бүтээлч, ажилч, хичээнгүй иргэдийн цаг наргүй хөдөлмөрийн үр шимээр төрлөх нутгаа өдрөөс өдөрт хөгжин дэвшиж байгаа билээ. Бардамнан гайхуулах түүх түүхтэй бахархан дуурайх өвөг дээдэстэй өв соёл, зан заншил, уламжлалтай бууршгүй итгэлт бүтээн байгуулагч Боржигон түмний минь хараа тэнгэр хямар өөдөө байг. Мөчүүд мөхчүүдийн бярмах дэвширч сүлд хямрын бэлэгдэл хурдан морьдын уяа соолго эвлэж цорын талбайд мэргэн харваачдын оноо жигдэрсэн дэлхийд ганцхан Монгол наадмаараа зон олноороо дэлгэр сайхан наадцгаагаарай. Хурэй! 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 Улс эх орныхоо хөгжилд олон жил үр бүтээлтэй ажиллаж үнэтэй хувь нэмэр оруулсан Говьсүмбэр аймгийн тэргүүний хүмүүстээ шагнал гардуулах ёслолын ажиллагаа ийнхүү эхэлж байна. Одоо эрхэм хүндэт наадамчин олон та бүхэндээ Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигийг уншиж сонирхолуулна уу хэмээн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Оюунбэлэг таныг эндэрт урин залъя. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 170 дугаар зарлигаар Говьсүмбэр аймгийн 11 иргэнийг алтан гац зодонгоор, 12 иргэнийг хөдөлмөрийн хүндэт медалиар, 2 иргэнийг хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор, 2 иргэнийг цэргийн гавьяаны одонгоор тус тус шагнасугай. Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэг дарж. Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор Улаанбаатар төмөр замын 3 дугаар ангийн ахмад ажилтан Дүүдэн доогийн Балчин Нямтаа шагнагдаж байна. Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор аудитын газрын дарга Шарав Жамсын Ичин хордоо Сүмбэр сумын өндөр настан Гонгорын Доёд нарыг шагнаж байна. Алтан гац одонгоор Сүмбэр сумын Ахмад багш Бат-Очирын Нямсүрэн, Сүмбэр сумын өндөр настан Шаравын Дагиндолгор, Шивээговь сумын хувиараа хөдөлмөр эрхлэгч Дамдинжавын Дэлгэрэх, Баянтал сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Лэгшид Нямын Лавгасүрэн, Шивээговь сумын өндөр настан Өлзий худгийн Эренчиндулам, Сүмбэр сумын өндөр настан Зондуйн Сосор, Нэгдсэн эмнэлгийн шүдний сувилагч Бадарчийн Сосор Бурам, Сүмбэр сумын малчин Бавуугийн Цэндбаяр, Улаанбаатар төмөр замын 3 дугаар ангийн өндөр настан Лувсангийн Үл олдог, Сүмбэр сумын өндөр настан Ёлын Баасанхүү Алтан гадас одонгоор шагнагдаж байна. Баяр хүргэе. Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон болон алтан гадас одонгоор шагнагдаж байгаа хүмүүсийг урьж байна. Хөдөлмөрийн хүндэт медалиар барилгын орон сууцны ангийн гагнуурчин Оргилын Ариуна, Нэгдсэн эмнэлгийн эмч Бямбадоржийн Бат-Өлзий, Устуу орон нутгийн өмчит аж ахуйн тооцооны үйлдвэрийн газрын захирал Батцэндийн Ганзориг, Шивээ хувьцаат компанийн ерөнхий менежер Дэлгэсэнгээгийн Гэрэлхүү, Сүмбэр сумын өндөр настан Бадарсүрэнгийн Дамдинсүрэн. Сүмбэр сумын өндөр настан Чоймболын Норов, Сүмбэр сумын 2 дугаар сургуулийн багш Буянжаргалын Оюунчимэг, Сүмбэр сумын 2 дугаар багийн иргэн Үрдийн Тунгадаг, Тогтчод Сүмбэр орон нутгийн өмчит аж ахуйн тооцооны үйлдвэрийн газрын талбайн үйлчлэгч Загдажавын Цэцэгтуяа, Сансар цэцэрлэгийн эрхлэгч Дугуйн Эрдэнэноён, Сүмбэр сумын малчин Жамбажанцангийн Өсөхбаяр, Сүмбэр сумын өндөр настан Лувсангийн Баярсайн нарыг урьж байна. Хөдөлмөрийн хүндэт медалиар энгэрээ мидааж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигаар хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон, алтан гадас одон, хөдөлмөрийн хүндэт медалиар шагнагдаж байгаа тэргүүний эрхэм хүмүүсийг шагналаа гардан авахыг урьж байна. За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. За, нэгэн цагт Дорногов аймгийн сум байсан, тийм ээ, Чойр сум байсан. Одоо бол бие даасан аймаг болсон Говьсүмбэр аймгийнхаа нийт нутгийн зон олон та бүхэндээ за энэ. сайхан наадмын мэндчилгээ хуу уран бүтээлчдийн зүгээс та бүхэндээ өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. Та бүхэн элгээрээ энх амгалан төрлөөрөө түвшин амгалан байж эрүүл энх аз жаргал дүүрэн байхын өлзийтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Та бүхэн минь сайхан наадаарай. За, Говсүнбэр аймгийн 23 жилийн баяр наадмын мэнд нийт наадамчдын болондоо баярыг мэндчилж байна. Ингээд бүгдөөрөө элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин амгалан сайхан наадаарай. Сайхан наадж байна уу? Наадам сайхан болж байна. Дарга ирсэн. Сайхан наадам болж байна. Манай Говьсүмбэр их сайхан наадаж байгаа юм байна. Энэ жилийн наадмын Энэ жилийн наадмын ерөнхий бол их сайхан байна. Бөкөн бэртэй морин хурдан сумын цэцэн мэргэн сайтай сайхан наадаж байна уу? Сайхан наадж байна, сайхан наадж байна уу? Энэ жилийн наадам, урд жилийн наадмуудыг бодвол их онцлог сайхан наадам болж байна. Нэгдүгээрт нь яг ойрын үед бороо ороо сайхан зуншилтай болох гэж байна. Манай нутгаар бас нэг онцлог нь Боржигон төвнийхээ онцлогийг харуулсан түүхчилсэн сайхан тоглолт үзүүлж байна. Тэгээ шагналын хур буусан ийм онцлог сайхан наадам болж байна. Ингээ гоё сүмбэрчүүддээ сайхан наадаарай гэж ерөөл дэвшүүлье. Олон янзын сайхан наадам болж, олон янзын мэдэж сайхан болж байна. Одоо янзын сайхан байж сайхан наадам болж байгаа. Олон түмэн сайхан урднаас дулаан жаргал олоолаа сайхан наадаарай гэж хүсэж байна өөрөөсөө. Говь сүмбэрчүүд минь сайхан наадаарай. Баярын мэнд хүргэе. Юуны өмнө говь сүмбэрчүүдээ сайхан наадаж байгаа нийт ард түмэндээ аз жаргал хамгийн сайн сайхныг хүсэн ерөөж баяр наадмын мэндчилгээ дэвшүүлье. Энэ жил манай аймгийн наадам бороо хур тэгширсэн сайхан одоо жил болж байна. Наадам маань өргөн сайхан болж байна. Наадмын зохион байгуулалт үйл ажиллагаа их сайхан болж байна. Наадамчин олон бүхэн сэтгэл ханамжтай сайхан байна. Та бүхэн сайхан наадцгаагаарай. Говь сүмбэрчүүддээ баяр наадмын халуун баярыг хүргье. Дэнч хотой дээр сайхан наадаарай. Айрганд нь ардын дуусан хөхүүрээрэн ханан гоё, аяганд нь үдээ нар далбилсан өвгдөөрөн хоймрон гоё. Хаврын тэргүүн сарын шинийн нэгэнд аштын бэлгээрэн гоё, намрын дунд сарын 17-нд амрагийн харцааран гоё. Тиймээ бид монголоорон гоё сайхан наадацгаагаарай. 3 дугаар агийн Ахмадын зөвлөлийн хамт олон 3 дугаар агийн ахмадууд. Бай мэргэн харваачдын цэцийг сорж наадъя, босоо хийморт ирсийн михийг сонжиж наадъя, бусгааргам күлгийн хурдыг шагшиж наадъя, буурал буурал түүхийн хэлхээс шаглаж наадъя. Дээдсийн алтан шас тэр дэгжиж дэлгэрэх наадам, дээлтэй ардын соёл дэгжирхэж гоёх наадам, дэнж дэнжийн гэрээс аварга төрдөг наадам, дэлхийд ганцхан наадам, миний Монголын наадмаа. Говь сүмбэрчүүд та бүхэн минь сайхан наадаарай.